Намын удирдлагуудын хариуцлагагүй чадваргүй байдлаас олж гурван шатны сонгуул дараалан ялагдлаа хэмээн Монгол Ардын намын залуу гишүүд шүүмжлэл өргнүүлсэн. Түүнчлэн тэд шинчлэлийн хороо байгуулж намын удирдлагуудтай хариуцлага тооцох асуудлыг хүндэж байгаа. Одоогийн намын удирдлагч хариуцлага хүлээж албан тушаалаа өгөхөөр мэдгдсэн. Харин энэ бүхэн шинчлэл нэрийн дор олон нийтэд танигдж өөрсдөө албан тушаалд хүрэх гэсэн санааг агуулж байсан бололтой. Учир нь Монгол Ардын намын шинчлэлийн хорооны бодлогын зөвлөлийн дарга Аюр Сайхан өнөөдөр намын даргад нэр дэвшиж байгаагаа албан ёсоор мэдгдлээ. Улс орныхоо тусгаар тогтнолыг хамгаалан сэргээн мандуулсан Монгол Ардын нам ард түмнийхээ төлөө хийж бүтээсэн агуу их гавьяатай улс төрийн нам юм аа. Монгол Ардын намд алдаа дутагдал бий. Гэхдээ алдаа дутагдлыг засч залруулж болно. Засахч үүрэгтэй бид. 21 аймгаараа явж ард олонтойгоо уулзлаа. Ард олны маань амьдрал хүнд бэрх байна. Ард олны амьдрал хүнд бэрх байхад Монгол Ардын нам энгийн байх ёстой. Монгол Ардын намд дарга сэтгэхөө хэрэггүй. Монгол Ардын намд дарга төрөх хэрэггүй. Тийм ээ. Монгол Ардын нам энгийн байх ёстой. Аяр сайхан сайн дураараа нэр дэвшүү аль эсвэл хэн нэгэн нэр дэвших ёстой гэж даалгасан уу гэдгийг улс төрчид ам уралдуулан тамглаж байна. Зарим эрхмүүдийн яриагаар бол шинжилтийн нүхтийн цаана баяр байгаа, баяр өөрийнхөө хүний намын бодлого шургуулах гэж байгаа нь энэ гэж хардаж байна. Үүний зэрэгцээ шинжилтийн хорооныхон Өмнөгов аймагт байсан нэгнийхээ газрыг зарж үйл ажиллагаагаа санхүүжүүлж байгаа гэх мэдээлэл гараад байна. Шинжилтийн нэрийн дор албан тушаал гордож байгаа хүмүүст намын нүхтэн тэмч таатай хандахгүй байна. Хөндлөнгийн ажиллагч болох иргэдийн хувьд асуудлыг ингэж харж байна. Ардын нам уу нэгдүгээрт тэргүүлэх толгойгүй болчихсон. Эзэнгүй ашиг. Тийм болохоор хүүхдүүдийнх нь нөгөө эцэггүй айлын хүүгийн хүзүү үдүн гэдэг болчоод тэгээ мэддэг хүн байхгүй атлаа мэддэггүй хүн байхгүй. Энэ бол Монгол Ардын хувьсгалт нам төдийгүй Монгол Ардын хувьсгалт намтай холбогдоод Монгол Ардын намтай холбогдоод Монгол улсад ихээхэн уршиг тарьж байгаа. Одоо энэ хөвж байгаа дээр хөвж байгаа нөхдөд дотор Монгол Ардын намыг аваад явчихаар хүн төдийлөн харагдахгүй байгаа. Зохион байгуулалт асуудал багта тэр бол одоо дотор зохион байгуулалт одоо тэгээд нэг нэгнийгээ хүлээцтэй нийцтэй бас нэг нэгнийгээ үгийг сонсдог нэг нэгнийдээ бас буулт хийдэг бас нэг тиймэрхүү арга байдлаар бас нэг юм дутмаг байгаа юм бол би бас дотор хувийн хувьд баддаг шүү дээ. Уу яг хөө сүүлийн удаа дараагийн сонгуулиудад ялагд түлээсэн болохоор удирдлага солих нь бол дамжиггүй ард түмэнч хүлээж байгаа. Тэгэхэд юм шин хийгээд шинээр залуучууд гарч ирээд улс орондоо хэрэгтэй юм уу тэдний нам хүчтэй болохыг хүм байх гэхгүй шүү дээ. Одоогийн байдлаар намын даргад Нямагийн инхвалт, Мие Гомбын инхвалт гэсэн хоёр хүн нэр дэвшинэ гэсэн албан бус мэдээлэл байгаа. Мөн улсын хурлын гишүүн Эрхэн Баяр намын даргад нэр дэвшинэ гэдгээ мэдгдээд байна. Монгол Ардын намын шинчлэх хийх цаг нь болсон гэдгийг хүн бүр хэлдэг. Харин хэрхэн яаж гэдэгт их хурл нь хариулт өгөх байхаа.